Гэсэн төрлийн чичиргээтэй гар утсаараа дэлхийн хаанаас ч удирдах боломжтой хосын тоглоомыг бүсгүйчүүд ганцаараа болон хостойгоо хамтдаа ашиглах боломжтой. Урт сүүл хэлбэрийн уяатай учраас бэлгийн харьцааны үед үтрээндээ алдахгүйгээр эр бэлэг эрхтэнтэй хамт хийж ашиглах боломжтой. Ижил төрлийн бусад тоглоомтой харьцуулахад энэхүү тоглоомны мотор нь 3-аас 4 дахин илүү хүчтэй чичиргээ өгдөг. Гэхдээ үтрээн дотор хэрэглэх үед бараг л чимээгүй байдаг. Мөн өвөрмөц мөрийн хэлбэр нь үтрээний жийцгийг маш хүчтэй өдөөж эмэгтэйд гайхалтай таашаал дур ханамжийг өгөх болно. Уст нэвтэрдэггүй, аюулгүй силикон материалаар хийгдсэн USB-гээр цэнэглэдэг. Бүрэн цэнэглэхэд ойролцоогоор 90 минут шаардагдах бөгөөд үүний дараа 150 минут тасралтгүй ашиглах боломжтой. Гар утасны аппликейшнтэй холбосноор тоглоомоо хэрэглэх үедээ хүссэн видео дүрсээ үзэх, хүссэн дуугаа тоглуулж хэмнэлд нь чичирхийлэх, дэлхийн өнцөг булан бүрт тус тоглоомыг ашиглаж байгаа хүмүүстэй онлайнаар холбогдож тоглоомоо удирдуулах эрхийг өгөх гэх мэт сонирхолтой олон зүйлсийг турших боломжтой.